TED Construction барилга угсралт, барилгын дотор засал чиглэлээр мэргэшсэн TED Construction компани танилцуулж байна. TED Construction компани өнөөдрийн байдлаар Global Garden 1, Garden 2, Tuul View, Akaya Residence, Global Park, Хүлэг ерөнхий боловсролын сургууль гэх мэт 10 гаруй том жижиг нийслэн 10 гаруй төслүүдэд гар бие оролцсон байна. TED Construction компани нь 2018 онд үүсэн байгуулагдсан бөгөөд барилга угсралт, барилгын дотор засал чиглэлээр орон сууц, сургууль цэцэрлэгийн барилгын төслүүдэд ажиллаж хүлээж авсан ажлаа чанарын өндөр түвшинд гүйцэтгэж байна. Барилгыг хараар нь аваад бүтэн заслыг хийгээд захиалагчдаа бид түлхүүр гардуулж өгөх хэмжээний ажлыг манай TED Construction компани маань хийдэг. Барилга угсралтын чиглэлээр бол 5600 м квадрат талбай ажил хийж гүйцэтгсэн. А орон сууцны дотор заслын чиглэлээр бол за 500 гаруй өрхөн айл буюу 45 950 м квадрат талбайг хэрэгжүүлж давхлаа 5 айлтай гэж үзэх юм бол нийт 100 давхар барилгын заслын ажлыг бид нар хийсэн байна. Энэ хугацаанд 55 төрлийн ажил ордог. Гол ажлууд гэх юм бол мэдээж тухайн барилга орон сууцны маань шал, хана, таазны ажил голлож байдаг. Тэгээ энэ ханын ард одоо тэгшилгээ, плитан цав, тэгээ плита гэх жишээ ингээд маш олон төрлийн үе давхарга явдаг. Одоо та бүхэнд TED Construction компани хийж гүйцэтгэсэн онцлог төслүүдээс танилцуулъя. Global Park төсөл. Global Park гэх төсөл дээр бид нар ирсэн байна. Хүмүүсийн хэлдгээр бетонороо байсан төсөл. Бүх заслын ажлыг бид нар детальчилж хийгээд одоо ингээд хэрэглэгчдэд ерөнхийдөө хүлээлгээ өгсөн байдаг юм аа. Мянган хүүхдийн Хүлэг International School төсөл. 980 хүүхдийн сургууль буюу хоёр цогц сургуулийн иж бүрэн заслын ажлыг хийж 2000-ад хүүхдийг сурах орчны одоо заслын бүх одоо бас деталь ажлуудыг хийж бид нар дуусгасан. Солонго 1 2 төсөл. Нисэхийн Солонго 1 2 төсөл болохоор 150 айлын орон сууцны төслийг бид нар сарын хугацаанд дуусгаж одоо захиалагч талдаа чанарын өндөр түвшинд хийж өгснөөр бидний манай инженерийн баг хамт олонны чадвар харагдаж байгаа. 2026-аас 2027 онд хэрэгжүүлж буй 1300 м квадрат 23 давхар орон сууцны барилгын саруул төсөл. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд бид 500 гаруй айлын шинэ орон сууц болон 2000 хүүхэд сурагчдын сурч боловсрох барилга байгууламжид гар бие оролцсоноо туйлын баяртай байдаг юм аа. За 26 оны байдлаар манайх Солонго 1 2 төсөл болон Global Vista төсөл дээр гүйцэтгэгч, ерөнхий гүйцэтгэгчийн үүрэгтэй ажиллаж байна. TED Construction компани нь мэргэшсэн инженерүүдийн туршлага, хариуцлагатай хамт олонны хүчээр хүлээн авсан төслүүдээ чанарын өндөр түвшинд гэрээгээр хүлээсэн цаг хугацаанд хүлээлгэн өгч Улаанбаатар хотынхоо бүтээн байгуулалт, боловсрол, нийгмийн салбарт өөрсдийн хувь нэмрээ оруулан ажиллаж байна. Мэргэшсэн инженерүүдийн хяналтанд ор график хугацааны дагуу туршлагатай мэргэшсэн ажилчдаар ажлыг хийх гүйцэтгүүлэх нь л одоо давуу тал болж байгаа юм даа. Тухайн талбайг хариуцсан мэргэшсэн инженер, ахлах инженер, за тухайн талбайн мэргэшсэн хаав, за подиомчин, дохиочин гэх жишээний одоо удирдах 5-аас 6 хүний бүрэлдэхүүнтэй тэр төслийг хэрэгжүүлдгээрээ бид нар бол онцлог гэж бодож байна.